Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол банк 2021 онд төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах үндсэн чиглэлийн төслөө улсын хурлд өргөн мэдүүллээ. Тайлан тооны төрийн мөнгөний бодлогын хэрэгжилтийн явц, санхүүгийн зах зээлийн байдал, түүнд нөлөөсөн хүчин зүйл, шалтгааны тайлбарсан дүгнэлт, эрхчил төлөвсөн үндсэн чиглэлтэй ардцсан намын бүлэг танилцж судалсны үндсэндээр дараах дүгнэлтийг гаргаж байна. Эрх баригчид гаргаж буй бодлогын алдаандаа үнэлт дүгнэлт өгч засаг сайжруулахын оронд өрсөлдөгч улс төрийн хүчиндээ дохож харлуулах эсвэл ямар нэгэн зүйлийг онцолж бутдаг буруу зуршлаан энэ удаад ч орхисонгүй. Энэ удаа өмнөх 4 жил гаргасан алдаа дутагдал бүхнээ COVID-19 наахаар шийджээ. Монгол банкнаас өргөн мэдүүлж буй мөнгөний бодлогыг улсын их хурл алга дашин хүлээж авч болгоч ард иргэдийн амьдралд ямар үр нөлөө үзүүлж байгааг анзаарч харахыг та бүгдээсээ хичээнгүйлэн хүсэж байна. Мөнгөний бодлогын үндсэн зорилтыг Монгол банк хэрхэн биелүүлж хэрэгжүүлж чадаж байна вэ? Монгол банкны тухай хуульд Монгол банкны үндсэн зорилт нь үндэсний мөнгөн тэмдэгт төргийн доктортой байдлыг хангахад оршин гэж маш тодорхой заасан байдаг. 1 ам доллар 17 бодол нэгтийн дэвсгэртэй тэнцсэн талаар улс орон даяар төвшүүрийн харамт дэлдэж энэ алдаа захварлыг даруй засаг залруулах амлалт өгсөн улс төрийн хүчин өнөөдөр ажлаа тайлгнаж байна. Харамсалтай нь 1 ам доллар аль хэдийн 29 бодол нэгтийн төгрөгтэй тэнцэх хэмжээнд ирлээ. Монгол улсын үндэсний валют болох төгрөгийн ханш сүүлийн 4 жилийн хугацаанд 40% өнгөөдөж сулрчээ. Дэлхийн улс орнуудаас ханшаа ингэж олдсон улсыг та хайгаад болохгүй. Манай улсын нийт импортын 70% ам доллараар хийгддэг ба хэрэглээний сагсны 40% импортын бараа эзэлдэг. Тиймээс гадаад валютын чангаралт тэр тусмаа ам долларын төнгөрөхтэй тэнцэх ханшийн чангалтаар шалтгаалж импортын болон өргөн хэрэглээний барааны үн өсөж улмаар иргэдийн амьдралд ялангуяа дэлтүүрийн насны ахмадууд дундаас доош орлоготой иргэдийн амьдралд туйлын хүн цохилт ирж байна. Мөн улс орны хүндийг нуруундаа үрч яваа бизнес эрхлэгчид ялангуяа долларын зээлтэй зээлдэгчдийн хувьд асар хүн дарамт болж байгаа гэдэгтээ та бүхнийг санал нэгдэх байх гэдэгт найдаж байна. Монгол банк өөрөө ханшаа хөөрөгдсөн харамсалтай. Зах зээлийн нийгэмшилсэн 26 жилийн хугацаанд буюу 2016 оны 3 сард мөнгөний нийлүүлэлт М2 нь 10.1 төгрөгт хүрч байжээ. Гэтэл 4 жилийн дотор буюу 2020 оны 9 сарын эцэст 22.3 төгрөг болж зах зээлд 2 дахин их мөнгө нийлүүлсэн эдийн засгийн макро үзүүлэлт ялангуяа ханш огцон хөрөгцсөн гэдгийг энд норших илүү үзээ. Хамгийн хачирхалтай нь Монгол банк ханшаа бууруулахын тулд ямар ч үр дүнгүй интервенц хийсээр иржээ. Тухайлах юм бол 2016 оны 6 сард 1 тэрбум, 2017 онд 670 сая, 2018 онд 1.5 тэрбум, 2019 онд 2.9 тэрбум, 2020 он гараад 2.3 тэрбум ам доллар буюу нийтдээ 8 тэрбум 300 сая ам долларыг интервенцэд зарцуулжээ. Ийм их валютыг олохын тулд Монгол улс алт, мөнгө, зис, нүүрс, төмрийн хүдэр, цайр, нефть зэрэг үнд баялгаан бүтэн 2 жилийн турш экспортлж олборлж экспорт болдог гэдгийг сануулъя. Нэг гараараа мөнгөний нийлүүлэлтийг огцон хэсгээд нөгөө гараараа баялгаас олсон валютаан зарж өгөө хийдэг мөнгөний бодлого дэлхийн аль ч улсад байхгүй гэдгийг улсын их хурлын чуулганы эндэр дээрээс мэдэгдэв. Мөнгөний бодлогын 2 дахь гол зорилт болох санхүүгийн зах зээл банкны тогтолцооны доктортой байдлыг хангах замаар үндэсний эдийн засгийн тэнцвэртэй хөгжилд дэмжлэг үзүүлж чадаж гэнэ үү? Бас л өгөө гэж хэлнэ.
Төв банкны үнэ цаасны хэмжээ нийт зах зээлд эргэлдэж байгаа нийт мөнгөний 4.1 буюу 5.38 их төгрөгт хүрчээ. Монгол банк жилд арилжааны банкуудад бараг 500 орчим тэрбум төгрөгийн хүү төлж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаагаар тооцвол 2.8 төгрөгийг арилжааны банкуудад өгчээ. 3.8 төгрөгөөр 80 мянган айлыг ипотект хамруулж, олон мянган аж ахуйн үйл ажиллагаа дэмжиж, олон 10 мянган ажлын байрыг шийдэж, хямралаас амжилттай гарсан жишээ дэрэгдмэн байгаа. Монгол банкны үйл ажиллагааны үндсэн чиглэл болох банк болон хувьд тусгайлан заасан этгээдийн үйл ажиллагаанд хяналт тавих функц туйлын хангалтгүй байгаа жишээг дурдъя. Хугацаа хэцэртэн зээлийн өрийн үлдэгдэл 2020 оны 9-р сарын эцэст 1.18 их төгрөг болж нийт зээлийн үлдэгдлийн 6.6% эзэлж байна. Банкны системийн хэмжээгээр чанаргүй зээл 2020 оны 9-р сарын эцэст 2.8 төгрөг болж нийт зээлийн өрийн үлдэгдлийн 11.4% эзэлж байна. Дээр дурдсан хоёр үзүүлэлтийн нийлбэр 10% дээш гарсан тохиолдолд банкны салбар хямарч байна гэж олон улсад үздэгэ. Тэгэхээр Монгол банк өөрийн өмнөх зорилтоо хэрхэн биелүүлж байгаа нь эндээс тод харагдаж байна. Тэгвэл олон улсын санхүүгийн байгууллагууд бидэнд ямар үнэлт дүгнэлт өгч байгаа вэ? Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамнаас 10 сарын 14-нд Монгол дахь хөрөнгө оруулалтын орчны шинжилгээ хийж тайлан гаргасан. Тус тайлангийн банкны салбартай холбоотой хэсэгт Монгол улсын банкны системийн дийлэнх нь хөрөнгө оруулалтгүй хэвээр байгаа. Арилжааны банкны үйл ажиллагаа зохицуулалтын хяналт нь макро эдийн засгийн доктортой байдлыг хангахад хангалтгүй хэвээр байна. Олон улсын валютын сан өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийг 2020 оны 5 сард амжилтгүй дуусгасан гэж дүгнжээ. 2019 онд олон улсын санхүүгийн хориг арга хэмжээ хэрэгжүүлэгч байгууллагын саарал чагсаалтанд мөнгө угаахтай тэмцэх асуудлаар орсон нь корреспондент банкны үйлчлэгэнд хамрагдахад төвөгтэй болж зардал хугацааг нэмэгдүүллээ. Төрийн арчаагүй бодлогын үр дүнд олон мянган аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд чирэгдэл учирч олон 10 мянган иргэдийн халааснаас гарах төлбөрийн хэмжээ нэмэгдэж тэд хохирч үлдлээ. Хинд ямар хариуцлага тооцох вэ? Мөнгөний бодлогыг улс төрштөл дараг нарын хүүхдүүдэд ээжлэн хатгуулсны гор ингэж л гарч байна. 2017-оос 2019 онуудад Монгол улсын уул уурхайн экспортын голлог бүтээгдэхүүнүүдийн үн анш дэлхийн зах зээл дээр хэд дахин нэмэгдсэн. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдаж 5.5 орчим тэрбум ам долларын хөнгөлтэй зээл дурсамж хүртсэнээр санхүүгийн зах зээл докторчин гадаад валютын нөөцөө нэмэгдүүлэх сайхан боломж нэгдсэн юм аа. Үүлэн чөлөөний нар мэт ийм ховор сайхан боломж зах зээлийн нийгэм шилжсэн 30 жилийн түүхэнд бараг тохиолдоогүй гэдгийг анцлж байна. Гэвч төгрөгийн гадаад валют Гэвь намын үслийн бүлэг төстэй холбогдуулан санал төгөлдөө 5 минутанд багтааж танилцуулна гэсэн төлөв 9 минут хэлсэн байна. За 1 минут нэмье. За 1 минутанд таа үзэж багтаа. За ажаас өгш 1 минут. Эндрийн микрофон. Гэвч гадаад валютын харьцах ханш огцом суларч мөнгөний нийлүүлэлт эрс нэмэгдэж олон улсын санхүүгийн байгууллагуудын хар саарал чагсаалтанд бичигдэж улмаар микро эдийн засгийн доктортой байдал эрсдэл дагуулах хэмжээнд хүрсэнийг миний дээр дурдсан статистик үзүүлэлтүүд батлан харуулж байна. Монгол улсын хувьд эдийн засгаан доктортой хөгжүүлэх, иргэдэд хүртээмжтэй эдийн засгийн өсөлтийг бий болгох, зээлийн хүүг бууруулах зэрэгт зээлчих чиглэл асар чухал. Гэвч манай улсын эдийн засгийн хөрөнгө оруулалтын зэрэгдэл эрсдэлтэй анилалт багтаж
зээлчих чадвар сул байгаагаас хөрөнгө оруулалтын зардал өндөр дүнтэй тогтож байна. Энэ бүхэн өнгөрсөн хугацаанд мөнгөний бодлого байгаан огт оноогүй тод жишээ юм аа. Засгийн газар болон төв банкны хоорондох төсөв мөнгөний бодлогын уялдаа алдагдж тэнцвэртэй нэгдсэн зөвсөл За 1 минут төгсөлөн доош. За цааш та нөгөө материалаа бас багтааж төвлөж байна. За энэ бүхэн өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн мөнгөний бодлого байгаа оноогүй тод жишээ юм аа. Засгийн газар болон төв банкны хоорондох төсөв мөнгөний бодлогын уялдаа алдагдж тэнцвэртэй нэгдсэн зохицуул дутагдж арга барилаа эрс шинчлэх үгүй болсон төрийн хариуцлагын механизмыг Энэ салбарт сэргийх зэрэг улс орны эдийн засгийн амьдралд онц чухал шаардлагатай шийдлүүд улсын их хурлын өмнө хүлээгдэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За зочид танилцуулъя.